Энэ сарын 23-ны өдөр Монгол Улсын Засгийн газрын 2011 оны 339-р тогтоолоор гамшиг аюулын тухай зарлан мэдээллийн төхөөд амжуулах журам, 340-р тогтоолоор гамшиг үед нүүлгэн шилжүүлэх журмын хэрэгжилт хангаснаас гадна 2017 оны 67-р тогтоолоор батлагдсан газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэргийлэх таниулах өдрийг тус тус тэмдэглэн өнгөрүүллээ. За энэ хүрээнд тус өдрийн 16 цагт гамшигын зарлан мэдээллийн дууд тохиолд угарч иргэд аж ахуй нэгж байгууллагууд аймгийн онцгой байдлын газраас өгсөн заавар зөвлөмжийн дагуу гамшигаас хамгаалах дадлаг сургалтанд хамрагдлаа. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын хамгийн газрын тухайд 120 гаруй албан хаагч дууд тохиогоор ажлын байраа орхин гарч заасан зэгт цугларсан юм. За гамшиг аюулт үүсгдэл осол тохиолдсон үед хинэнч тусалцааг авч чадахгүй болох хүндрэл учрч болзошгүй. Иймд иргэн бүр хувийн бэлтгэл бэлэн байдлаа хангаж үүрэгчэндээ гамшиг үед хэрэглэх гар чийдэн, эмин сан хоол хүнс, дулаан хувцас, бичиг баримт зэрэг шаардлагатай зүйлсийг бүрдүүлсэн байх ёстой. За энэ бүхнийг өнөөдрийн дадлаг сургалтын үеэр аймгийн онцгой байдлын газрын шалгаж заавар зөвлөгөө өглөө. За иргэд маань бие давж явах зүйлс бичиг баримтуудаа бүрэн авч ирсэн байна. Гар утсандаа манайхан анхаар аппликейшнийг суулгасан байна. За чимээгүй горимд 1-5 минут ажилласан. Ингээд энэ удаагийн ажиллагаа нэлээд амжилттай сайн зохион байгуулагдлаа. Ер нь бол жил болгоны 3-р сарын 4-р 7-р өдрийн пүрэв гарагт улс орондоо яар гамшиг хамгаалах зарлан мэдээллийн тохиогоор ажилладаг. Энэ жил 2017 оны 2 сарын 7-ны өдрийн Засгийн газрын 67-р тогтоолоор Монгол Улсын хэмжээнд газар хөдлөлтийн гамшигаас сэргийлэх таниулах өдөр болгон зарласан. Энэ маань мөн жил болгоны 3-р сарын 4-р 7-р өдрийн лав гаргүй өчигдөр болж өнгөрсөн. Тэгэхээр зэрэг газар хөдлөлтийн гамшигаас одоо хэрхэн урьдчилан сэргийлгүү түүний үед зарлан мэдээллийн тохиогоор хэрхэн ажиллах уу гэдэг уялдаа холбоотой юм 2 өдрийн дадлаг сургал болж өнгөрч байна. Монгол Улсын Засгийн газрын 2011 оны 339-340-р тогтоолын хэрэгжилтийн хүрээнд энхүү аймгийн хэмжээнд 100 гаруй аж ахуй нэгж байгууллагын 27 мянган гаруй иргэн хамрагдаж гамшигын аюулын зарлан мэдээллийн тохиогоор ажиллах дадлаг сургалтанд хамрагдсан байна. За энэ жилийн дадлаг сургалт нь аж ахуй нэгж байгууллагын ажилтан албан хаагчдаас үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн даргын 2011 оны 8-р захирамжийн биелэлт болон ухаалаг утастай иргэн бүрийн анхаар аппликейшнгийн хэрэглэгийг шалгаснаараа онцлог боллоо. Thank you.